байгаа та нар лайк дарчаач. Хэтэрхий хүн үзэж байгаа ч гэсэн лайк жоох муу дараад наа. Лайк дармаар шүү манайхаан. Энэ мэдэхгүй лайк лайк. Тэгээ хэтэрхий үзсэн гэсэн лайк дарахгүй нь дараа сайн. Өмнөх юун дээр яг уу лайк дарж л байсан л та. Гэхдээ лайк ч одоо хэдвэл 100 өдөр болчихсон байсан жоохон багасаад шүү. Хэн лайк дарахгүй миний бичлэг үзээд байна өө. Лайк дараарай манайхаан. Лайк дарсан хөөрхнүүд нь хараа subscribe дарна шүү. Ойлгосон? Лайк дараарай манайхаан. Удахгүй би тэгж байгаад нэг бичлэг хийнэ за. За бай лайк дарна шүү. Харж байгаа шүү, би бичлэгээ үздэг штэ. 10% байгаа штэ. 10 хүний бараг нэг нь лайк дарж билээ. Тийм болохоор та нар манайх лайк дараад хүчилт гуйж байна. За лайк дараарай. Баярлалаа.